Баярлык бүтээлчид бид хамтдаа хөгжинө. Үзэгчдээ мас агентгаас хэрэгжүүлж байгаа баялаг бүтээгчдийн дэмжин төслийн нэвтрүүлгийн шинэ дугаар үзэгч та бүхэнд хүрч байна. За бид энэ удаагийнхаа нэвтрүүлгээр Итяг компани угсрамл бетон хашааны үйлдвэрийг онцолж байна. Бид нар зах зээлээ судлаад тийм угсрамл бетон хашаа төдийлөн зах зээл дээр манад бас төдийлөн байхгүй. Ер нь нэлээд эрэлт хэрэгцээ бас байгааг бид нар бас ажиллаж судалж үтсээ. Тэгээд ингээ Европоос, Польш улсаас тоногдох хөрөнгө 2015 онд орж ирээд ингээ үйл ажиллагаа явуулж эхлээд байна. Одоо бусад өөр төрлийн одоо төмөр хашаа, блокон хашаа тоосгоор хийж болж байна. Модон мэдээж модон хашаа бол одоо хоцрогдож байгаа. Яг бид нар бол яг энэ хашааг тийм ээ одоо бусдаас тийм 100% илүү гэж хэлэхгүй бид нар өөрсдөө илүү чанартай үйлдвэрлэж чадна аа тэгээд хүмүүст баталгаа өгч чадна тэр хуурамч зүйл хийхгүй. Банзан хашаа модоос гарч бетонон хашаа гарцуулж байгаа өнөө үеийн хашааны хийх загварыг тодорхойлогч нь Итяг компани. Тэд 2015 оноос эхлэн угсардаг бетон хийцийн хашааг Европын хийх загвараар үйлдвэрлэн хэрэглэгчдэд нийлүүлж байна. Мод үнд орж байгаль экологийн тэнцвэрт харьцааг эрхэмлэх болсон өнөөд банзаар хашаага хатгах шаардлагагүй болжээ. Харин түүний оронд эдлгээ даах чанартай угсрамл бетонон хашааг хээний өргөн сонголттойгоор Итяг компани үйлдвэрлэж байна. Угсрамл бетон хашаа маань өнг дизайны хувьд бол бас өргөн сонголттой байгаа. Одоо блокон хашаагаар хийдэг блокон хашаанаас бол ер нь харьцангуй тийм зөрөө гэж гарахгүй. Тэгээ чанарын одоо блокон гашаа бол хундаам хийдэг янз бүрийн юм хийдэг. А манай энэ гашаа бол шууд өөрөө яг европ стандартаар болохоор өндөр тийм өндөр чанарын одоо нэг юундар бол хагарч босохгүй хундаам хагарлаа нөгөөс босчихсэ гэсэн тийм гашаа байна л да. Европ стандартын угсрамл бетон хашаа нь чанартай, эдлийн удаан, сөрлүүлэхэд хялбар, эдийн засгийн хямлттэйгээд угсрамл бетон хашаа нь олон давуу талуудтай. Үзэгч та Монголд үйлдвэрлэж байгаа бетонон гоёлын хээтэй угсардаг хашаагаар цуслангийнхаа хашааг гоё болгох боломжтой гэдгийг дуулгах гад таатай байна. Дөрөв давхарлж ийж нэг юу болдгийг хашаа гүйцдэг. Тэгээд дээлийн толгой гэдээ гоёлын та толгой дээр нь тавьж тий 3 давхар хийгдээд дээр нь нэг хийгдээд тэгээ хүний дээр өөрсдөгийн захиалсан одоо 3 давхараар хийж болно а 4 давхараар хийж болно тэр тухайн хүний захиалгаар л ерөнхийдөө өнгө юугаар захиалгах тэрийг л хийдэг юм да. Нэгдүгээр нь нэг хийгээд авчвал манад бол энэ бетонн гашаа бол маш чанартай л гэж үзэж байна л да. Тий үзэмж. Оо энэ бол ер нь бетонн эдлэлчин 100-аас 200 жил ер нь батлагаатай дэж штэ. Баялаг бүтээгч нэвтрүүлгийн алба 99-98-97-22 99-44-44-44. Угсрамл бетон хашаа үйлдвэрлэхэд олон шат дамжлагтай. Зурмгийн бэлтгэсээс эхлээд хатаах хүртэл дор хаяж 7 хоног шаарлагтай байдаг юм а. За одоогийн байдлаар тус үйлдвэр нь 11 төрлийн угсрамл бетон хашаа үйлдвэрлэж байгаа. За харин цаашид хашааны загвар төрлийг нэмэгдүүлэх зорилго тавин ажиллаж байгаа юм а. За эхлээд бол хэвийг одоо бэлдэж тосолж одоо нэг вибратор ширэндээр байрлуулад тухайн одоо бэлдсэн зуурсан зурмгаа одоо энд хийж вибратор одоо ширээ одоо ажиллуулж одоо энийг одоо доош шигжиж ухаанда хэвэндээ суулгаж тэгээд вибратортой ширээ ажиллуулхад өөрөх нь доош ерөнхийдөө чивжсэн байдлаар хүртэлгээ суугаад бэлэн байдал орж байгаа юм байна. Тэгээд одоо бэлэн болсон тохиолдолд хэвийг одоо тэг өмнөөс нь одоо гада авч гарч байгаа подон бэлдсэн подон дээр ахад хэвээ хэвнээсээ салгаж байгаа юм даа. Дулаан одоо нарны юм инэрт юм уу гэдэг гялгар уутаар одоо битүү хучиж одоо 2 хоног бүтэн дарж хатаа нь одоо өөрийнх нь чийгийг өөрт нь бариулаад одоо нэг чийг нь гадагш болохгүй шууд огцсон матаахгүй байгаа нарны тийм өндөр өөртөө чийгээр байгаа нэ клонк тавьж хатаадаг байхгүй. А тэгэхээр хагарал байхгүй.
Монгол хүний уруханаар дэлхийн жишигтэй хөл нийлүүлэн эх орондоо үйлдвэрлэл эрхэлж болдгийн тод жишээг Этиа компани хамт олон харуулж байна. Цаашид эрэлт болоод бүтээгдэхүүний нэр төрлийг нэмэгдүүлэх зорилго тавин ажиллаж байгаагаа тус үйлдвэрийн ажилчид онцолж байсан юм а. Бэлэн болсон гашаа бол суулгалтын асуудал, суулгалт бас манай өөр хэсэг хүмүүс одоо суулгалтандаа явдаг л да. А зовон тусгай захиалгаар одоо яг тэр суулгалтаа хэлгийг сайд бол суулгалтаар яваа. Суулгалт бол доошин чинь 80 санч суудаг. А энэ маань одоо энэ дотоороо төмөр арматур ингэж явдаг. А тэгээ энүүгээрээ ингээ бас арматуртаа энэ яадаг гэхээр энэ хашааны чанарын хөдлөлт маш сайн гэсэн үг байгаа. Тэрийг илэрхийлж байгаа. Манахаар хашаа хэлгсэн хүмүүс бол одоо гомдол санал огт эрдэс ирдэггүй. Бид нар баталгаа гаргаж өгдөг. А тэгээ бид нар хийсний дараа өргөлж очиж нөгөө нэг хашаага бас үздэг. Тийм ээ, бүрэн бүтэн байдлын чанарыг нь үздэг. Баталгаад хугацааныхаа хүрээ. А тэгээд бид нар бол одоо энэ хашааг дөрөвдөг жилдээ хийж байна. Манай компани юу стандарт тэмдэл зүүн газраас бид нар хашаанд тохирлын гэрчилгээ гэж юм байдаг. Энэ бол одоо яг бид нар найдвартай орц нормоор нь тийм ээ хийсэн гэсэн үг. Тэр баталгаатай гэсэн үг. Оо, давуу талтай байл яг хуу. Энэ бол төмөр бүтээн гашаа бол тэгээ бас мөнхийн одоо бат бөх тийм ээ одоо яг үзэмж нар салхинд одоо ганд норм гэж байхгүй. А бараг захинд бол бетон жийдэг. Тэгээ модон гашаа бол яг нэг жил хоёр жилийн хооронд л одоо яг нарамт хаталттай хэмхрэлт үүрэлт тийм ээ гандалтаас болж ийм өрчлөлттэй байна л да тийм. Чанартай өксөрмөл бетон хашааг барьсан байхад нэг насных болตก. Шонгон хүртэл тусгай технологиор цутагддаг учраас таны захиалсан хашаа иж бүрнээрээ ирдэг гэсэн үг юм а. Бетон хашааг хээр хүнд гэж сүрдэх хэрэггүй. Хашаа харцангуй хөнгөн тул ачиж буулгах барих зэрэгт өргөгч механизм шаардлагагүй. Харин 3-4 хүн хашааг төвгүй барих боломжтой тул хөрөнгө мөнгө цаг хугацаа хэмнэнэ. Захиалагчийн хүсэлтээр загвараа сонгохоос гадна дуртай өнгөөрөө будах боломжтой гэдгийг үзэгч танд туулгахад таатай байна. За энэ компаниар би цусгийнхаа хашааг хийлгүүлсэндээ баяртай байна. Компани дээр нь очиж түргэн шуурхаа үйлчилсэнд нэг өдөртөө энэ хашааг минь авчиж угсааж өгсөн би их таатай байна. За би эдний компаниг сонгож захиалга өгсөн. Эдний компани 2 хоногийн дотор манай хашааг хийж дуусгасан. Оо, манай хүчин чадлаараас л болдгийг яг захиалгыг бол хэрвээ яаралтай тохиолдол бол манасаа 91 га газар одоо өгөх юм уу? А нэг 07 гэвэл нэг 7-аас 11 хоног ч юм уу тэгж 07 хийгээд гараж өгдөг л таа. Эдний компани Ширээ саналыг бэлгэнд нь бэлгэлсэн та бүхэнд ажлын өндөр амжилт хүсье. Этиа компани хамт олондоо баярлалаа. Өөдлөг айл үүднээсэ гэдэг хэрвээ үзэгч та чанартай загварлаг Европ стандартын бетон армантууртай хашааг сонирхож байвал 9631 4575 8800 5993 дугаарын утасаар холбогдох боломжтой. Таны сонголт үндэсний үйлдвэрлэлд дэмжсэн сонголт байж, Этиа компани үйлдвэрсэн ухсармал бетон хашааг сонгоорой. Энэ одоо манад бол их хөвчлэн дандаа амьны орон сууц, хаус тийм ээ. Тэгээ туслан байшиндаал хүмүүс хилэгж ийн л да. Аа тэгээд одоо өшөө эдэн жил ингээд өшөө танигдаад эхлэх юм бол ер нь бол офис албан байгууллагч гэсэн хэлэх боломжтой шүү дээ. Тийм. Яг тэр энэ мэн одоо өөрөө өнгө үзэмж сайтай. Аа тэгээд бусад төрлийн хашаануудыг бодвол бас тийм үн өртгийн хувьд бол их биш. Ерхэд дундаж тийм зах зээлийн хувьд дундаж юм тийм. Хэрэглэгчд хүн тусгааргүй тийм ээ тэр талаас бид нар судалж байгаа боломжийн үн өртгөөр өшөө олон хүндэл бид нар хүрч үйлчилж ажиллая гэж тийм зорилттой ажиллаж байгаа. За манай үйлдвэрлэл яг хуу цаашдаа тэгээ энэ гашаа одоо ерөнхийдөө нийт одоо Монголын энэ газрын тийм одоо энэ модон гашаа энийг л ер нь солилцох өнгө үзэмжил хов нэмэр оруулах гэж бодож байна. За манай Этиа компани хамт олны зүгээс нийт монголчуудаа ард түмэндээ ирж буй шороо нохой жилийн сар шинийн баяртаа илгээрээ инх амгалан төрлөөрөө төвшин амгалан хотлолноор сайхан шинэлхийн өрөөлийг дэвшүүлье. Энэ
Энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ бид Европ стандартаар усармал бетон хашаа үйлдвэрлэдэг Итиа компанийг онцлон танилцууллаа. Нэвтрүүлэгтээ хамт исэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Баяртай үзэгчдээ. Баярлалаа. Бүтээгч бид хамтдаа хөгжиж.